Улсын хурлын дарга хүний эрх ардчлалын юм чуулган байх ёстой гэсэн. Тэгээ үнэхээр манай улс бол одоо Азиадаа хүний эрх хамгаалагч хэрэгцүүлэн байдлын тухай хуулийг бол анх удаа батллаа. Ер нь цаашдаа бол шүгэл үлдээгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн төсөл энэ авилгатай тэмцэх газрын шатанд бол боловсруулагдаа хүлээгдээд байгаа даа. Энийг батлах ёстой. Ер нь бол төр гэдэг бол оршин байгаа гол утга учир нь бол иргэдийн эрхийг хамгаалах байна. Тэгээ манай нийгмийн гол одоо зорж байгаа зорилго бол эрхцүү төрийг төлөвшүүлэх явдал ба шүү. Эрхийг хамгаалах явдал болж байна. Тэгэхээр итгэл гэдэг асуудал байгаа хгүй бүх юмд. Зөв имийг ямар нөхцөлд илүү амжилттай байдгүй гэхээр итгэж байгаа үед гэдэг. Тамирчлах бол үнэхээр одоо бас гэмтрэг зөрчлийг бууруулах талаас бол зөв байгаамаа. Энийг бол буруудах юм байна. Гэтэл сүүлийн үеийн уур амьсгал бидний нөхцөлд юу болоод байна вэ гэхээр энэ камерт одоо итгэх итгэл иргэдийн итгэл алдагдчихж байгаа байхгүй юу? Ганцхан улс төрчд биш. Одоо би бол тэр камерын элдв бичлэгүүдийн асуудал дээр бол нэг зөрчил гарсан юм надад бол угаасаа байхгүй. Би зүгээр хүмүүсийн имийг олон удаа харсан. Тэр ингэрийн бичлэг гэдэг дээр одоо би танаас сурах гэж байна. Ямар журмаар зохицуулж байна вэ? Тэр цагдаагийн ингэрийн бичлэгийг. За камерын асуудал дээр энэ тэр 60,000 камерын чинь 30,000-д ер нь бол тодорхой хэмжээгээр ажиллаж байна гэж бодоход 20,000 ч юм уу. Тэгэхэд энэ камер дээр ямар алб нэгж ажиллаж байна? Ямар дүрм журмаар тэр алб нэгж аюулгүй байдлыг хангаж ажиллаж байна? Яг хуулийн орчин. За одоо ирээдүйд хийх юм бол та хэлж байна, ойлгож байна. Энэ одоо яг ямар баталгаатай ажиллаж байна? Сая өчигдөр нийгмийн даатгалын сангийн асуудал ярьж байна. Зөв юм байх тэл хүмүүс ягаад тэр нийгмийн даатгалын санд тэр шимтгэл хэмжээг нэмэгдүүлэхийг эсэргүүцэж чинь үхэр яг хэмжээндээ биш л байхгүй юу? Гол нь тэр сангийн сангаас алдагдаад байгаа, хулгайлагдаад байгаа өмч хөрөнгө байгаа учраас тэд хүн мөнгө өхийг хүсэхгүй байгаатай адилхан. Энэ камер дээр зөв юмн дээр хүмүүс дэмжин штэ. Чи гэн хэд ч гэсэн гэмт хэрэг зөрчлөөс хамгаалагдмаар байна. Гэлээгээд хувь хүний хатшгүй байдал, хувь хүний амьдрал нээлттэй болох юм бол цаазараа гал дээр бид нар ийм л бодол гаргаж байгаа штэ. Ганц хоёр хүн бас хэл Ани за цомын ологын сквадр гэж нэмэлт юм надад. Цаазаарх бол тэр бид нар ганц хоёр хүн бодвол ер нь хэлсээр бас ингээ хэлмэгчих байдал гарч магадгүй учраас ерөөсө бүхэлдээ төр алдаа гаргаж болох юм байна. Цаазаархыг халыг гэдэг байхгүй. Тийм учраас бид нар цагдан хяналттай нийгмийг бас бий болгочих аюул байна. Энэ иргэдийн итгэлцэх эмзэг байгаа. За одоо баг сая сонгууль ордсон одоо манай сөрөг хүчнийхэн ч гэсэн хэл ам бас ингээ түргэн хуц болоод эхэлж байна. Тэгэхээр ийм байгаа үед иргэдийн итгэл их эмзэг байгаа үед дээр энэ баталгаагаа их аюулгүй байдлын баталгаануудаа өгмөр байгаа байхгүй. Хүүхний халтшгүй байдлын тухай баг хууль хэрэгтэй байгаа. Хүүхний халтшгүй. Зөвхөн нэг хүүхний мэдээлэл хамгаалах гээд байгаа биш. Хүүхний амьдралд өөрө бүрэн баталгаатай хамгаалагдсан байх юм бол бид бусад ажлыг амжилттай хийж болно. Тэгэхээр та тэр саяйлчч одоо дүрм журм байгаа гэж. Цагдаагийн байгууллагын үйл ажиллагааны та одоо ингэрийн бичлэгийг гэхэд өөрөө ажилтуулдаг байгаа байхгүй. Уг нь өөрөө ажилтуулдаг хэсгүү. Тэр хүн зэвсэг болгож ашиглаж байгаа. Хэрэгтэй үедээ асаадаг, хэрэггүй үедээ унтраагаад байдаг гэж болохгүй байхгүй. Байн асаалттай нэг бол байх хэрэгтэй шүү дээ. Тодорхой газар. Гэмт хэрэг гарч болзошгүй газрууд дээр Зоан Нэмбатар сайд. Сонсогдож байна уу те? Сонсож байна. За, цагдаагийн албаны тухайн хуулийн 60 дугаар зүйл дээр цагдаагийн албаагч агсамж гэдэг 60 дугаар зүйлийн нэгт албаагч үр гүйцэтгүйд гав бороохоо цахилгаан гүйдлэр цохогч, нулимс асгаруулагч, амьсгал боогдуулагч, холбооны хэрэгсэл гарч идэн дууд үрсний бичлэгийн хэрэгсэл зэрэг иж бүрдэл бүхий агсамжаар хангагдах бөгөөд тэдгээрийг хууль тогтоомжид заасны дагуу хэрэглэнэ гэж цагдаагийн албаны тухайн хуульчсан байгаа. За энийг дагуулад 2010 онд цагдаагийн эрх газрын даргын тушаалаар тэр ингийн дууд үрсний бичлэгийн хэрэгслийг ашиглах журмыг батлсан байгаа. Тэр журмаар албаагч үр гүйцэтгүйдээ байнгын одоо энэ камерын төхөөрөмжийг асаалттай явуулна. Гарсан зөрчил дутагдлыг түүгээр баримтжуулна. А дээр нь дараагийн албаагчтай шилжүүлж өгдөө бас одоо тэмдэглэл үлдэж ямар дүрс бичлэгтэй хүлээлгэж өгснөө бас үлддэг юм журамтай байлээ. Өнөөдрийн байдлаар нэг 3600 орчим юм ингрийн камерыг цагдаагийн албаагчид үр гүйцэтгэлтэй ашиглаж байгаа гэсэн үг юм байна. Тэгэхээр энэ бол цагдаагийн албаны хуулиар зохицуулагдаад явж байгаа. Хоёр гэвэл ер нь бол хувийн мэдээллийг хамгаалах тухай хууль нь өөрөө нэг талаас нь хувийн мэдээллийг хамгаалах, нөгөө талаас нь хувийн халтшгүй орон зайг тодорхойлох
ийм агуулгаар хуулийн дотоод төргийн яам дээр бичигдээд цаг засгийн газрын хурлаанаар дэмжигдээд их хурлын даргад өргөн барих ийм бэлтгэлээ хангасан байгаа. За ер нь цаашид батлагдсан гарч байгаа өнөөдөр нэг 600 гаруй хууль байгаа. Эдгээрийн ер нь одоо дийлэнх агуулга нь хууны тэр халдшгүй дархан байдлыг л хангах чиглэгдсэн ийм л хууль тогтоом. Бусдын эрх, бусдын эрхээр хязгаарлагдах тэр хууль хоорондын зохицуултыг өөрөө агуулсан ийм шинжтэй явж байгаа. Тэгэхээр скватер гишүүн тийм халдшгүй хууны халдшгүй байдлын тухай хуулийн юу байх тул бид нар одоо хууль тогтоод тэргийн хамтраад энэ асуудал дээр ажиллахад бэлэн байна. За одоо сандгийн бямцдаг шүү. Тэгэх мас